Ойрхон хонход санчдаг хонгор багын андууд минь, 20 жил өнгөрсөн ч нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Насан туршдаа мартамгүй гэнэн цайлган үерхэл минь, насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан мэн. Уулзаад салахдаа санчихдаг оёхон багын андууд минь, урсах цаг хугацаанд нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Энэхэн насанд мартамгүй гэнэн цайлган үерхэл минь, эргээд биесээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Мартахгүй уянгатайхан хавраа, мартахгүй аялгуутайхан насаа, зүрхэнд шинсэн анхны хайраа хэзээ ч мартахгүй, зүүдэлж хоносон цагаан шөнөө би мартахгүй. Уулзахгүй удмал санчдаг онгон багын андууд мэ, улирах цаг хугацаанд бие биенээ гэсэн сэтгэл мэ. Эргэж хэзээ ч ирэхгүй гэнэн цайлган үерхэл минь, ирэхгүй бисээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Ангийнхан мэ. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Дуулж нэгсэн анхны хайраа нууж хоносон цагаан шөнөө мартахгүй би андууд минь, ангийнхан мэ. Сайн байцгаана уу? Жаги байна. Та бүхэнтэйгээ Америкийн нэгдсэн улсын Виржиниа мужаас мэндчилж байна. Тэгээд хэдүүлээ сургуулиа төгсгөөд 20 жил өнгөрчжээ. <laughs> 20 гээл бодохоор аягүй их тоо юм шиг хэрнээ маш хурдан өнгөрчлөө. Тэгээ бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Миний хувьд ингээл бодохоор амьдралын маань хамгийн сайхан мөчүүдийн нэг тэ сайхан инээлдэл юу ч бодлогүй инээлдэж хөөрөлдөж байсан тэр мөчүүд бол яалчгүй та бүхэнтэйгээ хамт нэг ангид байсан тэр мөчүүд байдаг. Бүгдээрэнд нь аз жаргал хүсье.. Бүгдээрээ амжилт бүтээлээр дүүрэн байцгаая шүү. Дараа сайхан аз жаргалтайгаар инээлдэж хөөрөлдөх өдрийг тэсэн ядаг хүлээж байна. Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрөөцгөөе. Bye.